Тэмүүжин 1162 оны өвлийн тэргуун сарын шинэ нэгэнд онон мөрний Дэлгэн болдог хэмээх газар мэдлсэн бөгөөд энэ нь одоогийн Хинтээ аймгийн Дадал сумын төвийн зүүнтэй байдаг. Тэрээр Исүхэ баатрын Уулан хотноос төрсөн Тэмүүжин гэсэн нэр нь Төмөрчин гэсэн утгатай үг юм. Түүнийг 9 настайд Исүхэ баатар татааруудад хорлогдсон асуурсан бөгөөд Харийн авг аймагуд нь түүнийг гэр бүлийн хамтаар хайж утсан учраас амьдралын хүнд хүрхийг туулан өсөн төрсөн байна. Тэмүүжнийг өсөж томрохын хэрэг өрсөлдөгчд нь түүний дарахаар удаа дараа оролдож байсан бөгөөд нэгэн удаа ах トゥ тайчууд аймгийн толгойлогчид хурганы ус уужив, төлөвний ус төлжив хэмээн давтлан ирж Тэмүүжнийг болтолсон удаа бий. Гэвч тэрээр уран арга эрлэг зэрэг гархан тэдний араас мултарч чадсан. 1179 онд мэрэгдүүд Тэмүүжний хүрийг давтлан бүртүүжин сочрол их нарыг олсон батсан. Энэ бүхэн залуу Тэмүүжний хагцсан улсаа хамтдаж бутарсан улсаа цуглуулах хүслийг улам бадрааж өмнө чанд нөхдөө өөрийгөө хүрээлүүлж эхлэх үнцийг тавьсан. Тэрээр хүчирхэг Хэрээдийн Тойрол хаан Жадран аймгийн толгойлогч Жамуух нартай холбоо тогтоон уран мэрэгдийг давтлан ялж атом мөртийг буцаан авч чадсан. Мэрэгдийг давталсны дараагаар Тэмүүжин Жамуух нарын андын харилцаа Улаанбаатартаж 1 жил хамтдаа нотолсон. Гэвч Тэмүүжний мэдлэг ухаан, авяас чадвар улам бүр товоон тодорч нийт монголчууд түүнийг хүрээлж эхэлсэн. Жамуух Тэмүүжин гол өрсөлдөгч нь болохыг мэдээд салж нөхөр шийдсэн бөгөөд энэ үеэс тайчуудын их хэсэг тэр үл баруун Жамуухын төрөл садан албад ардууд ч Тэмүүжнийг зорин ирж нэгдэх болсон юм. 1189 онд хар зөвхний Хүүхнүрт олон аймгийн тэргүүлэгчид жуулж Тэмүүжнийг Чингис хаан хэмээн нэрийдэж Монгол улсын хаанаар өргөмжилсөн байна. Тэмүүжин хаан өргөмжлөгдснөөр Хэрээдийн Тойрол, Жадраны Жамуух, 8-ны Таян хаан гэх 4 том сэтгэлдэн Монгол нутагт зэрэгцэн орших болов. Хамгийн түрүүнд Жамуух Чингис хааны эсрэг цэргэлэн 1190 онд Далан балжуудад тултав. Үүнийг бид 13 хүрээний тултаан гэх нэрээр нь сайн мэднэ. Уг тулаанд Жамуух хэдийгээр ялсан боловч түүний харгислыг жигшсэн харьяатууд нь Чингис хаан дагаар орж эхэлсэн байна. 1196 онд Тэмүүжин уулзгал зүхтан ирсэн Татар аймгийг Тойрол хаантай хамт тогтолж буцаахв. Үүний тулд Алтан улсаас Тойрол хаан Ван Тэмүүжин чавдгуурыг цул шаасан байдаг. Чингис хааныг эсэргүүцэж байсан язгууртнууд 1201 онд Жамуухыг эргүүний гол Гүр хаанаар өргөмжилсөн байдаг. Үүний дараагаар Чингис хаан Гүр хааны цэрэгтээ Хэрлэн мөрний Хүүтэн хэмээх газар ширүүн байлдан 1202 онд Чингис хааны тал ялсан. Эртний өс Татар аймагуудыг Нөмрөг голын газарт 1202 онд байлдан дарж бүрэн устгасан бөгөөд мөн энэ ондоо Чингис хаан Мэргэд аймгийг тогтлон ялж эрхэндээ оруулсан байна. 1203 онд Жамуух Тойрол хааныг ятган Тэмүүжний эсрэг болгосон бөгөөд Хэрээдүүд Багалзуурад хэмээн Тэмүүжнийг хуурахаар завдсан ч амжилтгүй болов. Хоёр талын цэрэг Маан өндрийн газар байлгахад Чингис хаан ялагдсан байна. Гэвч ялсан Хэрээдийн Тойрол хааныг найруулж байхад Чингис хаан бүсэлж байлдаад Хэрээд улсыг мөхөөсөн байдаг. Тойрол хаан түүх тултаанаас зүхтан яваад 8-ны хил дээр очин харуулд нь хороогдсон байна. Ийхүү Хэрээдийг нэгтгэснээр Монгол нутгийн дорнод болон төв хэсгийг бүрэн хяналтандаа Чингис хаан оруулж чадсан бөгөөд баруун талаараа 8 улстай шууд тэлэх болов. Жамуух 8-нд хүрч Чингис хааны эсрэг өдөөн хатгаж 1204 онд Чингис хаан Алтай зүг хөтлөн Нахав гүний тултаанаар 8-ыг мөхөөсөн байна. Жамуух цөөн хэдэн нөхдийн хамт тагн ууланд зүгтаж яваад 1205 онд баривчлагдсан Чингис хаанд хүрэгдсэн бөгөөд Чингис хаан анд болсноос хаман цус гаргалгүй зааталсан байдаг. Чингис хаан 1185-аас 1206 оны хооронд
их бага 32 удаагийн дайнд талтаанаар нийт 81 том жижиг аймгийг эрхэндээ оруулж бүх Монгол бургатнаа нэгтгэж чадсан. 1206 оны байдлаар өмнө зүг их цагаан хэрмээс умар зүгт байгаль нур, дорн зүгт хямны нуруунаас өрн зүгт алтай нуруу хүртэлх нутаг Чингис хааны захиргаанд орсон байна. Энэхүү агуулгатай холбоотой эсдийн ерхий шалгалтын даалгаврыг хамтдаа ажилласан 2020 оны Б хувилбарын 11-р даалгавар. За энэхүү даалгавар маань их Монгол улс гэсэндээ дагуулгын танин мэдхийн хэрэглэх төвчний даалгавар байна. Тэмүүжин хар зүрхний хөх нуурт Монгол улсын хаан Чингис зотлоор өргөмжилсөн. Үүнээс хойш их Монгол улс байгуулахад тэрээр хэдэн жил зарцуулсан байна. Энэхүү асуултанд хариулахын тулд жижиг зураглал хий. Их Монгол улс байгуулсан жилийг олвол 1206 он байна. За 1206 оноос хар зүрхний хөх нуурт Монгол улсын хаанд өргөмжилсөн оныг буюу 1189 оныг хасахад 17 жил гарч байна. За ингэхээр энэ асуултанд хариулт маань D хувилбар буюу 17 гэсэн тоо байх нь. Энэхүү даалгавар дээр анхаарах асуудал нь их Монгол улс байгуулагдсан жил болон Монгол улсын хаан Чингис цолтоор өргөмжилсөн жилийг тус нэгдэг байх шаардлагатай. Иймээс он толлог бүгдийг маш сайн чийжлэх шаардлагатай байна.